Ямар хүсэл шивнэх вэ гэж Саруул Бямбат орж гисэн хайхтай одоо манай үзэгч асуулт асуусан байна. Сонирхолтой юм тий. Миний одоо хамгийн хүсдэг зүйл гэх юм бол би бүх хүмүүсийг болон хайртай хүмүүстэй тий гэр бүлийгээ өөрийгөө бас ирүүл байхыг хүсэх баха. Аа. Тий. Тэр бол миний хамгийн том хүсэл байх бол. За дараагийн мессеж бас ирсэн байна. Таны мөрөөдөл юу вэ? За үзэгчд манаас яг одоо латин үсгээр жаахан гаргацтай бичээрэй. Шууд явж байгаа учраас бид зарим мессеж гаргахдаггүй байна. Таны мөрөөдөл юу вэ гэж намнагийн мөрөөдлийн ертөнцөөр хайлаа. Мөрөөдөл гэх юм бол мэдээж маш олон зүйл байгаа. Жижигч мөрөөдөл, том ян зүр одоо тэрийгээ яривал одоо барагдчихгүй. Гэхдээ тэгэл ямар ч хэлсэн одоо амьдралын мөчд маш тайван, эрүүл, тийм сайхан гэр бүлийг бүтээгээд одоо сэтгэл хангалуун амьдрахыг бол мөрөөддөг. Намунаг би гэхдээ нэг мөрөөдлөө дөнгөж өчөгдөрхөн биелүүлсэн болов гэж бодож байна л да. Яг нь тэгэхээр намуна анхны бие даасан цомгоо өчөгдөр хөвлөлтөөс гар дээрээ аваад ингэж явчихсан тийм. А өчөгдөр нөгөө гар дээр авсан гэж түрүү ярьсан болохоор шинэ клип байхгүй юу? Аа за би тэгвэл цомгоо маань бол ерөөхдөө гараад бас тодорхой хэмжээний нэг хором нэртэйгээр байгаа тийм. Өнөөдөр бас авчирсан байгаа мдэггүй байгаа үзэгчтэй танилцуулъя гэж бодоод ганц хором гээд миний одоо анхны бие даасан 5 дуутай цомог маань гарсан. Тэгээд нийт 3 клиптэй боллоо. 3 дуугаар өрсжүүлсэн 5 дууныхаа. Тэгээд эхнийх нь ганц хором, хоёрдох нь тэр хөдлөлт чадахгүйгаа гэх тээ өчөгдөрхөн би мартааг уу гэдэг дуун дээр клип хийлгээ бас өнөөдөр авчирсан байгаа үзэгчтэй бас үзүүлнэ. Тэгэхээр манай нэвтрүүлэг одоо яг үдшийн цагаар явж байгаа гэдэг утгаараа одоо бол Улаанбаатар хотод бас амьдрал эд буцалж байна шүү дээ. Маргааш хэлгээр ажлын өдөр ч гэсэн. Ер нь одоо их хотын шүний амьдрал хэр одоо сонирхолтой гэдэг юм хэр аюулгүй өнгөрдөг гэж боддөг вэ? Намна ер нь орой үдшийн цагаар ганцаараа одоо зугаалах ч юм уу тийм ээ тийм тохиолдолд ер нь айжсэн тохиолдол бий юу? Ер нь Улаанбаатар хотын үдшийн талаар манай хот манд бас өдөр ирэх тусам мөнгө нэмээд ялангуяа орой бүр үдшилтэй харагдчихж байгаа. Гэр бүлүүлэг үуд бас нэмэгдсэн байлээ. Онгоцоор буухад бас гоё харагдчихтэй. Тийм шаргалтаал гэрэл манд бас гэрэлтүүлэг маань ихссэн байлээ. Тэгээд яг нэг хоёр удааш ганцаараа бас яваад байдггүй. Тэгтээ хөвшил машиндаа өнгөрүүлдэг. Тэгээ ялангуяа дулааны үйлрэлт бол одоо гадаа гараад алхаж штэ. Хамгийн алхах цартай гудамж. Би бол яг багтаа манай гэр 200 орд байдаг гэсэн. Тэгээд 200 орч яг нөө Баян голын тариа гэсэн төвштэй. Тэнгүүд Хөвчөн бүжин коллежид сурдаг. Тэгээд яг сургуулиасаа гэр хоёрын хооронд маш их алхах туртай байсан. Яг гоё төв замуудаар яваад маш төвт замаар тэгээд ирж буцхад ялангуяа намар хаврын үйлрэлт бол илүү алхах тохиромжтой байдаг учраас ягаш одоо хүртэл ингээд хавар болоод намар болонгууд яг тэр үеийн маа санагдаад байдаг. Манай үзэгчдээс нэг асуулт их олон давтамжтай гараад байна. Ямар асуулт шууд нэвтрүүлж ирдэг асуултыг асуух. Ян зүрийн асуурыг. Сайн байна уу? Ирсэн үү? Ирлээгүй бол хэдэн настай вэ? Суух хүн чинь Монголоос уу, гадаадоос уу гэж юм. Энэ одоо найз залуутай юу гэсэн асуусан. Үгүй эмхтэн асуусан. Нэрийн нууцлч ягаад гэх юм бол бид нэр лөө хувийн чатаар явуулсан байна л да. За. Гэрлэхгүй байгаа. Тэгээд эмхтэй хүн болох уу гэсэн гэрлэн. Тэгээд найз залуутай. Асуулт нэр хариултыг авсан баг. За дараагийн асуулт болохоор намунагийн гуайлик биений нууц юу вэ гэсэн асуулт байна. Нууц уу? Мэдээж них актер бас таргалж бас актер турах гэж тэрнийхэн төлөө тэмцэж байгаагүй аа магадгүй ерөөхдөө би бүр хоолтыг маш чухал гэж үзтэг л дээ ерөөхдөө тэгээд баг хэмжээний хөдөлгөөн тэгэхээр миний амьдрал бол бас хоолланд ачаал бөгдлөгөө хөдөлгөөндө бас өгдөг учраас ерөөхдөө жингээ барьдаг болов гэж боддیں۔ За манай үзэгчд бол ерөөсөө асуултаар бөмбөгдчихин л дээ дараагийн асуулт гоо сайхны ямар бүтээгдэхүүн хэрэгэлдэг вэ гэж байна. Бүр нэлээ нарийн ширээ юм даа. Намгийн ертөнцид бол ерөөс нь нэгтрэхээр шийдсэн байна. Энэ боломжийг алдахгүй л асуучих гэсэн шиг асууж байна л да. Тэгээд гоо сайхныхан бүтээгдэхүүнээ хэлэхээр рекламацчих гээд байна. Тэгэхээр ямар ч лээс нэг тийм онцгой гоод бол бүтээгдэхүүн хэрэглээгүй. Угаасаа л ер нь гоё арьс та. За баярлалаа. Гэхдээ мэдээж тодорхой хэмжээгээр арьсаа бол арчилж байгаа. За, дараагийн асуултыг одоо яг ямар зорилгоор асууж байгаа болов уу? Би гайхаад байна л да. Би ихээ харчихлаа. Номонгоос асууя. Өндөр чи юу гэсэн мэнь? Өндөр чинь метр 73
Тэгээд 55 кг. Тэг яг ингэдэг багтаа нэг хүмүүс чинь дандаа клипэн дээрээс юм уу телевизээр хардаг болсоор яг ингээд амдараач гэдэг юм уу амдараа гэж ярьдаг швэ бодит байдал дээр хэр өндөр юм болоо гэд ингээд гайхсан болоод асуусан байх гэж бодож байна. Бас зогсчихгүй ба. Ерөнхийдөө болов манай үзэгчид яг одоо бол нэвтрүүлэг шууд явж байгаа. За энэ асуултууд бол манай нэвтрүүлгийн City Night шүний хөтөлбөрөөр ирж байгаа асуултууд. Тэгэхээр та бүхэн бас өөрсдийнхөө мэдхийг хүссэн. За намнатаа одоо ерөөсөн намнагийн хувь хүний ертөнцөөс асуухыг хүсдэг тийм гэхдээ ёс зүйтэй асуултуудыг бидний тавих боломжтой. За намнаа маань та бүхний асуултанд ээлжлээ хариулж байна. Аа анхны хайртайгаа уучирсан уу? Най залуутай гэдэг юм шиг тийм үзэгчтэй. Тэр надаас зинг фэйсбүүкээр асуулт асуусан гэж хэлээгүй шүү дээ. Өөртөө ярилцлага авна гэсэн гиндүүлж байгаа орсон биш үү? Би шууд асуусан нэвтрүүлэхнийг ордгоо шүү дээ. Гэтэ би бас эндээс харж хагаад зарим нэг асуултуудыг бол асуухгүй өнгөрөө чинь бас хариулах боломжтой гэсэн асуултуудыг асууж байгаа. Манай үзэгчдийн дундаас их бас сонин асуултууд зөндөө гарч байна. Тийм учраас энэ дээр бол тэрийн дараа нь тэрий хааж байгаа жич яарэ тийм ээ. Түрүүн яг одоо ингээд үдшийн цагаар гээд ярилцсан л та. Ер нь одоо орой үдш яг хэдэн цагийн үед унтдаг вэ? 23 цагийн үед ер нь телевизээр ямар нэвтрүүлгүүд ер нь голчилж үздэг вэ? Хэрвээ унтаагүй байх үед. Унтаагүй байх үед ээ. Нэг тэгэж ихт бас унтдаг юм аа бас нэг орой унтдаг. Оо тэгээ ерөөхдөө кино үздэг. Солонгос сериал. Янз бүрийн HBO үзэн дээрээс нь нэтэс кино үзэн бас үнэхээр дэжгүй бас солонгос кино байвал бас үзнэ. За үзэгчд маань бас нэг асуултаа их дахин асуугаад байна. Тийм учраас та бүхэн дээдлэх одоо комментуудаа сонсож байгаа юм уу нэвтрүүлгээ бас сонсож хагаад асууж амжаагүй асуултуудыг асуугаарай гэж хүсэж байна. Багдаа юу мөрөддөг байсан бэ гэсэн байна. Багтаа юу мөрөддөг байсан юм бол да. Одоо тэгээд жоохон багтаа л би дөрөв мэрэгчлээ олно гэж мөрөддөг байсан юм хандлаа. Нэг нь заг өрөмсгч, нэг нь дуучин. Тийм. Яг ижилхэн юм байна. Тийм. Яг охтууд дуучин, заг өрөмсгч. А тэгээд би өөрөө төвлөр хувцсаас төвлөр хуурч. Тэгээд нөгөө нь бүжигч байсан. Тэгээд эргээ харсан чи яг одоо бүгдийг хийгээд явж байгаа юм байна лээ. Тэгээд Монгол модель агентлаг модельдер 9-р ангитай одоо төгсчихсэн. А тэгээд киви амтлагт дууш бүжиглээд а дээрэс нь их сургуулаа бакалавр төвлөрөөр төгсчихсэн. Тэгэхээр хүүхд төр нь багасаа ингээй айгу мөрөөдөлтэй төрнийхэн төлөө ингээд хичээвэл бас яг мөрөөдөлтэй хүрдэм байх гэдгийг баяж баталж ирсэн. Дараагийн асуултыг асуусан хүнд баярлалаа гэж хэлмээр байна. Яг гэх юм бол энэ бол уран бүтээлийн шинэ чанартай асуулт болж байна. Киви энэ жил шинэ цомог гаргах уу? Бас 5 жилийн ойгоос хойш DVD гаргаагүй. 9 жилийн өн амьд тоглолт их гоё болсон. DVD болох уу? Тэрийгэ ер нь шинэ уран бүтээл хийж байгаа юу? Заавал хариулж өгөөч гэсэн юм. Киви амтлаг бол байгуулагдсан цагаасаа хэсгүүдээ дээрээсөө зохицолгүй уран бүтээлийг үзэгчтэй хүргэдэг. Дээрээс нь киви амтлагийн уран бүтээл хийгдэж байгаа хооронд одоо УКА маань хамтлагийнхаа бишээ бид асан CD-гээ гаргаж байгаа жишээний УКА маань тэнд яг завгүй байж одоо намнаа бид асан CD-гээ гаргаж байгаа жишээний тийм. Тэгээд бүгдээрээ клиптэй дуунууд нь бас ингээд үзэгчд хүрэх гээд ажиллаж байдаг. Тийм. Тэгэхээр киви амтлагийн хамгийн сүүлд гаргасан гэх юм бол хол хар гэдэг дуу байгаа. Ерөөсөө яг сарын өмнө клипэнд гарсан. Тэгээд зум бас Gunfire гэдэг дуу гарсан. Дандаа Ocean Grace-тэй хамтарч ажиллаж байгаа. Тэгэхээр бас одоохондоо яг цомгийн ажилд бол ороагүй байна. Тэгээд тодорхой хэмжээгээр дуунууд бол гаргаад дөрвсчүүлээд үзэгчтэй хүргэснээр ингээд сая сүүл хол хар гэдэг дуу хэрвээ үзэгчт маань үзээгүй бол YouTube-ро ороод бас Kiwi хол хар гэж хайвал гарч ирэх байх. Хүмүүс бас үзээгүй байж магадгүй. Тэгээд тийм уран бүтээл хийж байгаа. Тэгэхээр бид гур бол гурлаа залуучууд байгаа. Төрөн одоо бас хальт дуртад өнгөрсөн шүү дээ. Одоо 3 дахь өдөр бол Ladies Night гэж тийм ээ. Ер нь одоо хин нэгний төрсөн өдөр ч юм уу, тэмдэглэл баяр ч юм уу одоо ингээл ер нь мэдээж бүжиглэн үз. Ер нь бол одоо хэр ер нь ойр ойрхон бүжиглдэг вэ? Дуртай юу? Тийм бүжиглэх дуртай мэдээж найз устайгаа цагийг өнгөрөх дуртай. Тэгээд яг тийм тэмдэглэлт өдрүүдээр бол бас аль болох тэгээ бүжиглэхийг боддог хаяа тий. Одоо нөгөө манайд ч нэг юм юу байдаг шүү дээ. Бүжиглэн гэхлээр л нөгөө нэг шүний клуб ороод л ингээд жоохон буруу талаар нь ойлгоод байдаг. Ер нь гадаадын улс орнуудыг анзаараад байхад эн чинь өөрөө стресс тайлдаг. Тэгээ чөлөө цагаа бас ингээд зүв боловсон өнгөрүүлж байгааг нэг илрэл болоод явт юм лээ. Дараагийн асуулт болохоор та Нарааг улсын хурлын гишүүнд нэр дэвшиж байгааг дэмжиж гинөө. Тэгээд эмгэгтэй хүний хувьд
бүх эрэгтэй нь хангагддаг уу гэсэн байна. Тий, одоохондоо л их зөрчил гарсан асуудал бол ахгүй байгаа. Нарагийн хувьд гэх юм бол яах вэ те би бол нэг тэрэг буруутгаагүй. Тэгээд яг хүн өөрийнхөө ороо юу гэж бодож юм ихэр санаа зов хийх хэрэгтэй маш их л хийхэл авах гэж бодож юм. Гол нь сонголт ард түмний буюу бидний гарт байгаа учраас улсын хурлын гишүүн болох уугүй юу гэдэг бол бидний шийдэл болчиход байгаа. Нийгмийн зоригтой байж тээ. Нийгмийн чиглэлийн ажил хийхийг хүсдэг үү? Тэм бол яг ямар чиглэлээр ажил хийхийг хүсдэг үү гэж. Нийгмийн чиглэлээр магадгүй өнөө маргааштай биш ч гэсэн ерөөхдөө хийх бах. Тэрийгэ тухайн үед шийдэж авах юм хаа. Намнагийн хувьд ер нь улсын хурлын нэр дэвших боломж гарвал за одоо ер нь за тэрийг явах ээ гэж аа ер нь явах юм. Таны нэг өдөр яаж өнгөрдөг вэ? Жишээ нь маргааш өглөө сэрээд өрөө унтах хүртлэх хийх зүйлсээ товч хилээч ээ. Үнэхээр сонирхолтой байна гэж байна. Тийм үү. За одоо маргааш өглөө босоод маргааш би телевизэдтэй их ярилцлаганд орох байгаа. Гурван телевизэн ярилцлаганд орно. Тэгэхээр өглөө босоод өөрөө ярилцлаганд бэлдэн одоо гаднахт тэ үс төсөл нүур бодлого. Ер нь мейк ап өөрөө хийдэг үү? Тийм, мейк ап өөрөө хийдэг. Аа. Маргааш Royal Age UBS Music Star телевизийн нэвтрүүлгүүдэд бас оролцсон. Тэгээд яагаад оролцож байгаа гэхээр би Мартаг уу гэдэг цаа шин дууныхаа шин клипиг ерөөхдөө үзэгчтэй хүрэх зорилгоо. Дөнгөж сая бас миний нэвтрүүлгүүдээр ярилцлагатай маргааш. Тэгээд оройн чадвал би тэр сонгодог тоглолтыг үзье гэж бодож байгаа дөрөв цагт болж байгаа Итали. Дөнгөж сая бас тийм асуучихсан байсан л да. Намунагийн дараагийн уран бүтээл хийзээ вэ гэдэг. Уран бүтээл нь гарцсан гэдэг дөнгөж сая бас хариултаараа хэлчихлээ. Хоёр асуултыг би нэгтгэхэд асуучих уу? За би бас дундуур нь үзэгчдээсээ одоо уртаж асуухгүй бол. Сайн мейк ап бүр халуултар бүгд. Өөрөө дарсгүй гэгээд айгүй те дарс шимэнгээ халуун датны яраг өрнүүлъя гэсэн. За жаахан тайван үзье. Мейк ап гэдээ ярьлаа л да. Ерөнхийдөө бүсгүйчүүдийн одоо хамгийн өдөр тутмын гол байр суурь эзэлдэг зүйл бол мейк ап гэдэг. Мейк апт ер нь хэдэн минут зарцуулдаг вэ? Өдөр тутмын бодлоо. За нэг 20-с 30 минутанд бол болчихно шүү. Бэлэн болчихно. Тий, яг өөрөө буудаа сурцсан байгаа. Анхандаа бол тэгэл бас буудахтаа янз бүрээр үзэж байсан. Заалгасан уу? Янз бүрийн сургалтанд дэс үзсэн. Тий, одоо Kiwi Amplify-ийн мейк ап артистар манай Савдаа Найз маань олон жил ажиллаж байгаа. Тэгээд Савдаа Найз өөрийн мейк ап студидтэй байгаа тийм ээ. Тэгээд бид нар ч бас ингээ клип ярилцах бүх юм араас нь хянаж үздэг. Тэгэхээр би нүдэ ингэж бодох хэстэй юм байна. Энд дээр ингэх хэстэй юм байна гэж бас давхар өөрөө дүгэлтийгээ. Тэгээд явандаа сурдаг юм байлээ. Тэгээ одоо бас суралцал өөрөө хийгээл явж байна. Сая сүүлийн клипэндэр бол мейк ап утга өгчтэй хамтарч ажилласан байгаа. За ингээд үдшиминд төргий ер нь одоо хүнтэй танилцах юм бол хамгийн түрүүнд юуг нь хардаг вэ? Яагаад Монгол эрэгтэй хүний ямар зан чанар дуртай бас дургүй вэ гэсэн асуулт байна. Иймэрхүү асуултыг алгасан л та. Энэ одоо эрэгтэй хүн болохоор жоох эрэгтэй л асуудна. Тий, хараа одоо их олон асуултуудаас шүүгээд ингээд чинь дуулахаас өөр ямар авьяастай вэ? Намууна төгөлдөр хуур дараад өөрийнхөө дуу гаргуулаас их гоё штэ гэж чинь. Тэгсэн штэ. Одоо яг энэ ярилцлагын төгсгөл одоо шинэ клипээ үзүүлэн тэндээр бас төвлөр хураа тоглоод байгаадуулсан байгаа. Та амжилтанд хүрэхийн тулд юун дээр дөрөөлсөн бэ? Яагаад ер нь амжилттай явж байгаа шалтгаанаа ер нь юу гэж бодож байна? Одоо ер нь та хэр амжилттай явж байна гэсэн тийм асуулт ирсэн байна. Би ер нь багасаа 6-7 настайгаас хөгжмөжийн коллеж төвлөр хураа ингээд суралцсан. Тэгээд манай сургууль маань өөрөө бас их чанга сургууль та ерөөхдөө ачаалльтай. Дээрэс нь хөгжмөр хүүхэд хичээлхэр маш их хөгжтдөг. Тэгээд тал талын авьяасыг тал талын зүйлсээс суралцдаг гэж бас хэлж болно. Бид хэд ч юм болохоор ерхий эрдэм хичээлүүд орно тий. Бусад сургуультай адилхан. Тэгсээр нэ хажуугаар нь бас мэрэгчлэл хичээлүүд нь орно. Тэгэхээр яг хоёр сургууль сурж байгаа юм шиг ачааллыг бас давт сурсан. Тэгэл хичээлээ хийн дээрэс нь хөгжмөө давт нь гадаа тоглох зав байхгүй. Тэгээд тэгэхээр бас сургуулаасаа би бас тэр нэг төвчээр хатуужил гих мэтчлэн зүйлсийг сууж сурах жишээ нэ тиймэрхүү зүйлийг суралцсан. Шөө яриул бас зөндөө байгаа. Ачтаа сургуулаагаа. Тэгээд бас магадгүй амжилтанд хүрч яваа бид нарт бидрийн тийм уугахгүй хөдөлмөрлөх тийм төвчээртэй зам бас нөлөөлсөн болов уу гэж боддтой юм аа.
хүүхэд насанд ер нь маш шургуу байла. За нэгэн диктатуртай сургуульд л гэж сая ярьлаа шүү дээ. Одоо ингээд бид нар ярьдаг шүү дээ. Үл үзэгдэгч ингээд малгай өмсчлөө гэд тэ. Одоо ингээд харагдах болчихлоо. Тэгвэл одоо хамгийн хийж үзмээр дүрсгүүтж үзмээр тийм ер нь одоо үйлдэл юу вэ намнаа гэв. За ёсто бодож байгааг бодвол тэгвэл очиж одоо тэ хармаар анч гэдэг юм уу одоо юу ч хэж болно тэ. Мэг одоо санаанд орохгүй байна. Магадгүй баг өмсгөө гэрч гэсэн өөрийнхөө бас 50 амьдраад байгаа юм болоо тэ тэгвэл шууд санаанд янз бүрийн орохгүй шүү. Тэр бас их чухал шүү дээ. Хүн өөрийнхөө байх, өөрийнхөө хүссэн зүйлээ хийж амьдрна гэдэг бол. За заавал асууж өгөөрэй. Хэрвээ танд 100 тэрбум төгрөг зүгээр л ороод ирэх юм бол та энэ мөнгөөр юу хийх вэ гэж юм. Юу хийх вэ? За яас их мөнгө ороод. Гэтэл 100 тэрбум байх бах тэ. Тэ ямар ч сан өөртөө бүгдийг зарцуулахгүй бас нийгмийн сайн сайхны төлөө. Тим янз бүрийн хандэ өөргөх өөрөө янз бүрийн юм хийхтэй тийм сайн сайхны төлөө зүйлс зарцуулах болов гэж бодож байна. Ер нь суглаанд хэр азтай байна? Одоо жишээ нь нөтийн суглаа гэдэл явах хүмүүс хожоод байна шүү дээ. Ер нь намнаа суглаанд хэр азтай байна? Суглаа сугалдгүй итгэдэггүй. Суглаанд би сая сүүлийн жилд жоох аз. Тэр нөгөө газар газрын юу бүглээд өссөн шүү дээ. Газар сонгоод. Аа тийм. Тэрүүгээр бас газар хойдоо суулцсан байсан. Оо, за за за. Яг 31-нд 12 сарын. Намуна ихч Big Bang хамтлагийг сонсдог болов уу гэж байна. Тийм шүү дээ, сонсдог. Оо, тийм үү. Хаач. Бас ингэж байна. А одоо ч нөгөө нэг олонний танил хүмүүс чинь дандаа л ингээд элдв шар мэдээнд ингээд өртдөг тий. А папарацци талаар юу гэж боддөг вэ? Ер нь одоо ингээд энэ тэнд явж байхад дандаа л папарац дөрттсөн янз янзын зургууд нь ингээд сайтуудаар гардаг. Тэр доор ингээд төрөл бүрийн сэтгэлгүүд ирдэг. Тэр сэтгэлгүүдийг ер нь хэрхэн яаж хүлээж авдаг вэ? Яг манай монгол шиг юм цөөн хүн амтай юм зах зээлтэй газар бол бас хитих папарацч дэмий болов гэж боддог шүү дээ. Тэгтээ яг хүний үе бодвол нэлээх ингээд гараад ирсэн хөвгцтэн байна л та тий. Тэгээд папарацта доор нь зурган дээр хүмүүс коментууд маш муухаар тайлсан ч юм байдаг л үгүй тий. Тиймэрхүү байдлаар байдаг болохоор тэгээд жоохондоо заримдаа сэтгэл дундуур байдаг шүү дээ. За тэгээд бидний ярилцах цаг ирүүлсэл дорхоно өнгөрчлөө. Манай үзэгчд олон асуултуудыг асуухыг хүссэн боловч одоо багы 50% нь л би дүмжийн намуунаас асуулаа. Тэгээд тэр дунд бас асууж болох ч асуулт байлаа. Асууж болохгүй ингээд цааш нь нуусан ч асуулт байлаа. Тийм учраас үзэгчд маань энийг зөвөр ойлгох хаа гэж бодож байна. За тэгэхээр бид түрүүн намнаа ярьсан дөнгөж шинэ клипээ өчигдөр үлгээдэд авсан байгаа гэж. Тэгэхээр ерөнхийдөө бол 3 сар гарчлаа. 3 сарыг бол маш их уран бүтээлийн амжилттайгаар олд зомогтойгоор эхлүүлж байгаа юм байна. Тэгээ уран бүтээлийн өндөр амжилт хүсье. Өнөөдөр бас 23 цагт одоо манай студиуд зөрин ирээд бид хоёртай дарс шимгээ ярилцсан бас баярлаа. Одоо шууд гэртээ явах уу? Тийм шууд гэртээ. За за. Маш их баярлалаа. Хараад шууд унтах уу гэж. За үзэгч та бүхэн үргэлжлүүлээд City Night-ийн хөтөлбөрөөр дуучин Намунагийн дуусан цоо шинхэн дуу клип болох би мартаагүй гэсэн уран бүтээлийг хүлээн авч үзэхээр түүний дараа бүгдээрээ студидтэй уулзаад нэгэн сонирхолтой зочидтой дахин уулзах болно. Тэр зочидтой та бүхэн City Night шөнийн хөтөлбөр гэсэн Facebook хуудасаараас холбогдож асуулт асуух боломжтой юм аа. За ингээд хэсэг хугацааны дараа уулзцгаая. За баяртай намнаа. За баярлалаа.
Сонгоор гэрэлтэг сарын юугүй